Баримт хэрэг үзэгчтэй, үзэгч та бүхэн амралтын өдөр аялах тухтай сайхан өнгөрч байна уу? Цаг үрд мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаар эхэлж байна. Зэхлээд өнөөдөр болсон зарим үйл явдлаас томилон танилцуулъя. Дэлхийн нийтийн түгшээж байгаа цар тахлын онцгой энэ үед иргэд нэг дураа цуглаж найр надам хийх явдал нь буруу гэдгийг эрүүл мэндийн яамнаас буруушаалаа. Иргэд нийгмийн халамжийн үйлчилгээг цахимаар авдаг боллоо. 9 сард газар тариалангийн бүс нутгаар цочир хүйтэрч хурд тундас орох урдчилсан төлөв гарсан. Иймд ургац сураалтыг богино хугацаанд чанартай зохион байгуулах шаардлага тулгарч байна. Чөлөөлөх дайны 75 жилийн ойд зориулаад энэ дайнд Монголын талын холбооны засварын даргаар ажиллаж явсан өдгөө 99 настай Бат Учрын тухай сургалж байна. Хятадын эрдэмтдийн ажиллаж байгаа COVID-19-с урдчилсан сэргийлэх тарилгын 3 дахь шатны туршилт олон улсад эхэллээ. Беларусь улс Европын холбооны транзит урсгалыг хаана гэж сөрдүүллээ. Өнөөдрийн цаг үрд мэдээллийн хөтөлбөрөөр эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүйг үзэгч та бүхэн хүлээн авч үзээрэй. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Бат Улаг өнөөдөр төрийн ордны хүндэтгэлийн танхимд нийслэлийн хан уул дүүрэг болон мөн Налайх, Багнуур, Багхангай дүүргийн олон хүүхэд төрүүлж өсгсөн эхчүүдэд эхийн алдар одон гардууллаа. Хан уул дүүргээс энэ жил 613 ээжэд эхийн алдар одон гардуулснаас 1-р зэргийн одон 24 ээж, 2-р зэргийн одон 589 их гардан авлаа. Ийхүү Монгол улсын ерөнхийлөгч Бат Тулаг ээжүүдэд эхийн алдар одонг бичлэн гардуулсан юм а. Тэрээр хэлэхдээ эхийн алдар одон бол та бүхний үр хүүхдүүдийн хүндэтгэл, бахархал хайрын өчүүхэн жолтгой илэрхийлэл болж чадах баха. Монголын төр үр хүүхдүүдийн чинь хайр хүндэтгэл хүсэл сэтгэлийг нэгтгэн төлөөлүүлж ингэрт тань эхийн алдар одонгоо зүүж өглөө. Монголчууд бидний хамгийн үнэт эрдэн олсон хүүхдүүдийг эрүүл аюулгүй орчинд өсгөн боожуулах, сургам хүмүүжүүлэх нөхцөлийг бүрдүүлэхэд төр онцгой анхаарч тодорхой бодлого шийдэл гаргаж ажиллана гэдгээ энэ үеэр хэлж байлаа. Монголын төр хүүхэд хамгаалал, эхчүүдийн нийгмийн асуудал зэргийг төр үргэлж анхааралтай байлгахад чиглэлсэн бодлого боловсруулах, хэрэгжүүлэх чиглэлээр миний бие тодорхой ажлуудыг санаачилсан цаашдаж улсын хурал засгийн газрыг шахаж шаардаж ажиллах болно. Өнөөдөр одонгоо гардан авч байгаа ачит ээж нартаа өнөр Монголыг бүтээлцэж буй эхчүүд та бүхэндээ үр хүүхдүүдэд нэрийн өмнөөс болон хувьсаа дахин халуун талархай илэрхийлж сайн сайхан бүхнийг үсиа. Их үрс баяр жаргалтай амар амгалан инх тунх аж төрх болдог аа. Ихийн алдар одон авсан ээжүүдийн сэтгэлдлийг бид сонсон юм. Ээж бүхэн хүүхдээ эрүүл аюулгүй орчинд сорнож ирээдүйд улс орондоо ихийг хийж бүтээсэн иргэн болох нэгэн хүсэлтэй байлаа. Тэдний нэг бол хан уул дүүргийн 19-р хорооны иргэн Бат Төрийн мөхцөө. Тэрээр 3 хүү 2 охинтой 2018 онд 3 ихэр хүүгээ төрүүлж бэжээ. Тэрэр хэлэхдээ ээжүүд бидэнд энэ бол маш том урам хайр инрэл юм. 5 хүүхэдч бай, 5-аас дээш бай хүүхэд гаргана гэдэг бол эмэгтэй хүний хувьд маш том анц жаргал. Энэ жил ээжүүдэд ерөнхийлөгч хийн алдар одон гардуулан өгч байгаад бэлгшээж байна гэсэн юм аа. Өөрөө ирэхгүй нөгөө гэр бүлэрээ бахархах, үр хүүхдүүдээрээ бахархах тэр сэтгэл амгшил нөгөө хүнд төрдөг юм. Мэдээж нөгөө их хүний хувьд нөгөө үр хүүхдүүдээ зөв сайхан хүмүүжээд бас нийгэм маань өөрөө цанасаа зүв байгаасаа хүүхдэд ээлтэй байгаасаа л гэж би хүсдэг тийм. Миний баялаг бүтээл миний дөрөв хүүхэд. Тэгээд дөрөв хүүхдэд гаргасны маань одоо төрийн тэргүүн маань ингэж хүндэтгэн үзэж намайг ингэж алдарт их одонгаар медалсан хүн байлж байна. Тэндээс яг одонг авч тагсаж явах та таавынхаа нэрийг ерөнхийлөгчээр дуудсан даа маш их бахархсан. Хүүхдүүдтэйгээ эрүүл саруул орчин тэгээд эх орондоо ихийг хийж бүтээсдэг юм боловсралтай мандаг хүмүүс болгоно л гэж бодож байгаа шүү. Эрүүл аюулгүй орчинд л үсвэсэ гэж боддог. Хамгийн гол нь аюулгүй байх, эрүүл өсгөл чухал байна. Энэ жил ихэнх алдар одон улсын хэмжээнд 10677 ээж, үүнээс 1-р зэргийн одон 720 ээж, 2-р зэргийн одон 9957 ээж хүртэж байна. Монгол улсад өнөөдрийн байдлаар коронавирусны зөөвөрлөгдөж ирсэн 301 тохиолдолд бүртгэгдэж 291 хүн эдгэрч имлгээс гараад байгаа. 8-р сарын 28-нд 4 лабораторид нийтдээ 731 хүнд шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байгаа юм. Халдвар төвчин судлалын үндэсний төвд 10 хүн коронавирусын халдвараар эмчлүүлж байгаагаас за 1 хүний биеийн байдал нь хөндөвтөр, 1 хүний биеийн байдал хүнд байна. Одоогоор гэрийн ажиглалтанд 25 хүн байгаа бол ажиглалтаас 220 хүн гарчээ. Мөн 269 хүн шинээр хяналтанд орж 254 хүн хяналтаас гараад байна. Коронавирусын цар тахлын улмаас эрүүл мэндийн яам шуурхай ажтаа бас өдөр бүр мэдээлэл өгч олноороо цуглуулахгүй байх, хувийн ариун цэврийг сайдар мөрдөхийг сануулж байгаач. Иргэд олноороо цуглуулж эрсдэл үүсгэж эхэлжээ. Өчигдөрлөхөд нэг байгууллага ойгоо тэмдэглэж 60 хүн хоолны хордлогод өртөж. Коронавирусын халдвар хүнсээр халдварлагдан батлагдсан.
мөн хоолны хордлогын халдварын нууц үйн 7-14 хоног байдаг учраас эрүүл хүмүүсийг хордуулах эрсдэл бодитоор бий болжээ. Нэгэн байгууллагын ойн арга хэмжээ болж тэнд оролцсон 50-60 хүний дунд хоолны хордлох талбар бүртгэгдлээ. За шүүн одоо манай халдвартын клиникийн эмч мэргэжлэнүүд маань коронавирус талбарын давтан шинжилгээгээд цаг наргүй ажиллаж байхад мөн одоо 50-60 хүний хоолны хордлогын асуудал дээр бас ажиллалаа. За энэ 50-60 хүнээс одоо өнөөдрийн байдлаар 14 хүн шүүн одоо эмнэлэгт ирж хэвтлээ, халдвартын эмнэлэгт. Тэрнээс 2 хүн эрчим тэмчилгээний тасагт орлоо. За тэгээ одоо хүртэл бол хүмүүс цовж ирсээр байна. Өнөөдрийн байдлаар коронавирусны халдварх дэлхийн 216 орнд бүртгэгдэж 24 сая 173,000 хүн өвчлөж 828,000 хүн амьнасаа алдаад байна. Өнгөрсөн хугацаанд 17 сая гаруй хүн эдгэрээд байгаа юм. Энэ 7 өнөخت халдвар авсан хүний тоо 1 саяар нэмэгдсэн гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэдээлэлд онцолсон байна. Үүний дотор монголчууд олноор ажиллаж амьдарч байгаа бүгд нэр солонгос улсад халдвар нэмэгдэх хандлагатай байгааг анхааруулсаар байна. Нөгөө талаар утгахгүй дэлхийн нийтээрээ хичээлийн шинжил эхлэх гэж байна. Дэлхийн улс орнуудын судлаачид бага насны хүүхдүүдийг эрсдлээс хамгаалахын тулд улс орн бүр өөр өөрийн онцлог таарсан хэлбэрээр хичээл сургуулийн үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Багш нар хүүхдэд амьдралын шин хэв маягийн хичээлийг заах. Одоо энэгдээ бол ямар одоо амьдралын шин хэв маягийн хичээл юу вэ гэвэл гараа тогтмол сайтар савандаж угаах, амны хаалт зөөх, хүн хоорондын зай барих, алсын зайнаас бол мэдчилэх зэрэг ийм одоо аргуудыг онл болон дадлагын хичээлээр бол сургуучдад үлгэрлэн зааж ийм практик одоо хичээлүүдийг бол оруулж эхэлсэн байна. Харвардын сургуулийн эрдэмтдийн судалгаагаар COVID-19 үед биеийн дархлаа маш их идэвхжиж, дархлааны зарим үйл ажиллагаа ихээр өөрчлөлтөнд орж байгааг олж тогтоосон байна. Үүнээс болж уг вирусын эсрэг дархлаа тогтоох үйл ажиллагаа маш их хязгаарлагдмал бөгөөд тогтвортой дархлаа үүсгэхгүй байгааг тогтоосон байна. Энэ нь вакцинаар цаашид коронавирусын эсрэг дархлаа тогтоох боломжгүй байж магадгүй гэсэн дүгнэлтийг хийхэд хүргээд байгаа юм. Дархлаагаа одоо сайн байх, сэтгэлийн амар амгалан байх бол COVID-19-ийн хувьд бол маш чухал. А гэлээ гэхдээ зарим одоо орнуудад бол сүлжээний бүтээгдэхүүнээс илүү энгийн байгалийн гаралтай бүтээгдэхүүнээр дархлаагаа дэмжих хэрэгтэй. Яагаад гэвэл дархлааг дэмжих тэр одоо хүчин зүйл нь бол танд байгаа учраас эрт амрах, дасгал хөдөлгөө хийх, агаар салхинд явах зэрэг ийм одоо өөрийнхөө хүчээр дархлаагаа дэмжих нь зүйтэй шүү. Гаднаас ямар нэгэн химийн одоо дархлаа дэмжих бүтээгдэхүүнийг хэрэглэх нь их үр дүнтэй бишээ гэдгийг Америкийн эрдэмтэд бас зөвлөсөн байна. Манай улсын хувьд зөөвөрлөгдөн орж ирж батлагдсан нийт 301 тохиолдлоос 291 хүн эмчлэгдэн эдгэрээд байна. Нэг осондоо нийт өвчлүүлэгчдийн 96% нь эдгэрээд байна. Шин сар гарахад 2 хоног үлдээд байгаа. Манай улсын газар тариалангийн салбарын хамгийн хариуцлагатай ачаалттай ажиллах сар хаяанд ирээд байгаа. За энэ жил ихэнх нутгаар хур бороо илбэг байгаа. Цагуур орчны шинжилгээний газраас ирэх 9-р сарын цаг агаарын төлөвийг бас гаргасан байгаа. Газар тариалангийн бүс нутгаар 9-р сарын эхний болоод сүүлийн 10 хоногт хөрсөн дээрээ цочир хүүтэрч ихэнх нутгаар хур тундас уулархаг газраараа нойтон цас орох төлөвтэй байгаа. 2020 оны 9-р сарын 2-оос 5-ны хооронд уулархаг нутгаар за 11-ээс 13-нд ихэнх нутгаар дагарын температур өнгөрсөн жилээс 3-аас 5 химээр хөтөрч агаар болоод хөрсөн дээрээ цочир хөтөрч болцсошгүй цагуурын байгууллагаас анхааруулж байгаа. За ялангуяа хүнсний ногоо эрхлэгчдэд яг энэ цаг үетэй зэрэгцээд ургацаа хураах гол ажлаа эхлүүлдэг тул мэрэгжлийн байгууллагын урдчилсан мэдээг тогтмол үзэж ажлаа төлөвлөхийг бас төлөвлөж байгаа. Ирэх 9-р сарын тухайд баруун болоод төв, мөн зүүн аймагуудаар за үүн дотроо газар тариалангийн бүс нутаг болох Хөвсгөл, Булган, Сэлэнг, Орхон, Дарханул, Төв аймгийн нутгаар 9-р сарын эхний болон сүүлийн 10 хоногтөө хөрсөн дээрээ цочир хөтөрч болцсошгүй байгаа. Яг энэ үед агаарын температур
дуур хасах 3-5 хэмийн хооронд хэлбэлзэх урдчилсан төлөв гарсан. Мөн газар тариалангийн бүс нутгаар 9-р сарын сүүлийн 10 хоногт салхины ирч баг зэрэг нэмэгдэхээр байгаа. За 8-р сарын 20-ны байдлаараа газар тариалангийн бүс нутгаар улаан будаан тариалалт хэвийн бүрэн болцынхан үе шатанд орсон. Ургалтын байдал сайн, төмс цэцгэлдээс 9-ний удаа гүйлжилтийн буюу сүүлийн үе рүү орсон. Ургалтын байдал нь мөн сайн байгаа юм байна. За зуншлаг 8-р сарын 20-ны байдлаар нийт нутгийн 50 гаруй хувьд нь сайн, 30 орчим хувьд нь дунд зэрэг, харин 20 орчим хувьд нь муу байна. 9-р сард урдчилсан төлөвөр Монгол орны нутгийн өмнөд хэсэг буюу Ховд, Говьалтай, за Баян хонгор, Дунд говь, Сүхбаатарын өмнөд хэсгээр Өмнө говь, Дорно говийн ихэнх нутгаар олон жилийн дунджаасаа дулаан байх нь. Харин Ухар тундасны хойд Дорно говийн ихэнх нутгаар Өмнө говийн зүүн, за Сүхбаатарын өмнөд хэсгээр ахиу хур тундас орох төлөвтэй байна. Боловсрол шинжлэх ухааны дэд сайд Ганбаяр мөн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн үүрэг гүйцэтгэгч Батвисалнаар өнөөдөр Баян зүрхт үүрэгт ажиллалаа. Тэд шинээр ашиглалтанд орж байгаа сургууль цэцэрлэгийн барилгын ажлын явцдаа танилцсан байна. За энэ үеэр зарим байгууллагын сургуулийн барилгын ажил нь удаашралтай байгааг анхаарал тавч яаравчлан үүрэг өгсөн байна. Шинэ хичээлийн жилд нийслэлд цэцэрлэгийн 19 сургуулийн 10 барилга шинээр ашиглалтанд оржээ. Цаашид 10 гаруй сургуулийн өргөтгөл 20 гаруй цэцэрлэгийн барилгыг шинээр болон өргөтгөн барих юм байна. Баянзүрхт үүргийн 26 дугаар хороонд 920 хүүхдийн хүчин чадалтай сургуулийн барилга өнөөдрийн байдлаар 75% гүйцэтгэлтэй байна. Энэ сургуулийн барилгыг 12 дугаар сард ашиглалтанд оруулахар төлөвлөсөн юм. Барилга ажлын явц хэмээн үргэлжилж байгаа ч гадны дэд бүтцийн зураг төслийг магадлалаар нь батлуулаагүй учраас дулаан цахилгаан татах боломжгүй байгаа талаар гүйцэтгэгч компани зүгээс хэлж байла. Аюулгүй байдлаа хангах хэрэгтэй. Бид нар хүүхдэд хүлээж авахд 1-р хугацаанд яарахаас илүү сургуульд за цэцэрлэгт орж байгаа хүүхдүүдийн аюулгүй байдал хамгийн дөрөнд хангах хэрэгтэй. Тэгжээж бид нар хуулийн дагуу улсын комисс хүлээж авах хэрэгтэй. Тэрний дараагаар одоо хичээл сургалтууд эхлэх хэрэгтэй гэдэг юм. Тийм учраас бол сургуулийн удирдлагуудад бас нэг талдаа чиглэлж байна. Хүлээж авч байгаа энэ сургууль цэцэрлэгийнхаа байрлал, за дээр нь тоног төхөөрөмжтэй холбоотой энэ асуудлууд дээр аюулгүй байдлаа хангахсны дараагаар бол хүүхдүүдэд хүлээж авах. За тэр болтол бол боловсруулын газарт чиглэлөглөө. Баянзүрх дүүргийн 12 дугаар хороонд 960 хүүхдийн хүчин чадалтай 147 дугаар сургууль шинээр байрагдаж ашиглалтанд ороход бэлэн болжээ. Энэ хороонд улсын цэцэрлэг сургууль байдаггүй учраас хорооны хүүхдүүд амглан цогцлол бүр болон 14, 97, 53 дугаар сургуулиудад хуваагдсан суралцдаг байсан. Энэ сургууль ашиглалтанд орсноор хүүхдүүд хол явах шаардлагагүй болж харьяаллын дагуу сургуультай суралцах боломжтой болж байгаа юм. Одоогийн байдлаар 1100 гаруй хүүхэд бүртгүүлсэн байна. Боловсролын хүрээлэнгээс хичээлийн хуваар зохицуулахтай холбоотой арга зүйн зөвлөмжийг нийт аймаг нийслэлийн боловсрол соёлын газруудад хүргүүлсэн байна. За энэ зөвлөмжөнд танхимын сургалт болоод мөн танхимын бус сургалтын төлөвлөгөөг яаж гаргах талаар тусгасан байна. Ерөнхий боловсролын сургуулиуд 8-р сарын 31-ний хүртэл хугацаанд бүх хичээлийн хуваарыг гаргадаг. За энэ хичээлийн шинэ жилийн хувьд 9-р сард өмнөх ангийн 3-4-р улиралдаа онлайнаар заасан тэл хичээлийн агуулгаа баттахна гэдэг холбоот халдны хүн мэдээдлээ. 8 сарын 27-наас 31-ний хооронд бүх хуваарууд гараад хэлэн болно. Тэгэхээр хүүхд яг айл өдөр танхимын сургалтанд амрагдахын айл өдөр танхимын бус хичээлүүдний явах юм бэ гэдэг ийм арга зүйн зөвлөмж боловсруулын хүрээлэнгээс очсон баг. Анги болгон удирдсан багштай. Тэгээд тухайн хичээл ийм багш нар бас байгаа. Тэгэхээр тэр арга зүйн зөвлөмжийн 2 дугаар хэсэгтэр танхимын бус сургалтыг удирдах багш нар ийм зохицуулалт арга хэмжээ аваараа сургалтын менежерүүд ингэж хийнараа гэдэг зөвлөмжийг бас оруулаад өгчихсэн байна. Тэгэхээр хэрвээ хүүхэд одоо яг одоо хит хөтөр танхимын сургалтанд амрагдах боломжтойгоо мэдэхгүй бол багштайгаа шууд холбогдоход багш хуваар авцсан байх. Сургуулийн ойр орчмын бүсэд зам тээврийн осол хамгийн их гардаг. За нийслэлд жилдээ 700 гаруй хүүхэд зам тээврийн осолд өртсөний 30 гаруй хувь нь сургууль цэцэрлэгийнхаа ойр орчинд бэртсэн байдаг. Тиймээс осол аваарын тоог бууруулах зарим техникийн шийдлүүдийг хийсэн байна.
Сургуулийн ойр орчмонд гарах зам тэр ёслыг бууруулах зорилгоор нийслэлд анхудаа 78 байршилт 100 гэрэлтүүлгийг хийжээ. Ингэхдээ төвийн болон аслагсан дүүргийн сургуулиудад болон үзэгдэх орчин хязгаарлагдмал гэр хорооллын сургуулиудад төлхөө байрлуулсан байна. Зорчих хэсгийн зурсаас хамаарч 4 игнээтэй замд 2 гэрэлтүүлэг, 2 игнээтэй замд 1 гэрэлтүүлэг байрлуулжээ. Замын хажуугийн гэрэлтүүлэг асхад дагаад асах байдлаар зохицуулалт хийсэн байна. Гарцаар гарах гэж байгаа хүүхдүүд байт юм уу? Явган зорчигчд бол конопон дээр дараад конопон дээр дарахад бол 30-40 секунд бол энэ шар гэрэл анхааруулах шар гэрэл бол асаж байгаа. Энэ хооронд бол гарцаараа гарах ийм одоо зоригтойгоор бол тавигдсан байж байгаа. Нийслэл хотод хийсэн эдгээр гэрэлтүүлгийг хийхэд 800 орчим сая төгрөг зарцуулжээ. Гэрэлтүүлэгтээ болсноор явган хүний гарцан дээр зам тавьж хүлдэл 70 хүртэл хуваар нэмэгдэх тооцооллыг гаргасан байна. Энэ дээр ингээд ярил л да. Энэ дээр болохоор ингээд хоёр игнээ зам байгаа. Нэг талдаа учраас бид нар болохоор байнга анивчилдэг болгсон байгаа. Тэгэхгүй учраас нөгөө талаас гарах байгаа хүн дарах нөгөө товчлуургүй учраас энийг байнга анивчилж өгөхгүй болохоор нөгөө жолооч анхаарал одоо нөгөө нэг шар гэрэлг анивчилдэх боломжгүй байгаа даа. Өнгөрсөн жил 770 хүүхэд зам тээврийн осолд үрдсний 140 нь сургууль цэцэрлэгийн ойр орчинд гарчээ. Хичээл эхлэх болон тарах цагаар ихэнхдээ зам тээврийн осол гардаг байна. Явган хүний гарцыг яг одоо ингээд тайзны гэрэл шиг ингээд ихц дээрэс нь ингээд гэрэлтүүлж өгснөөрөө тухайн гарцан дээр гарч байгаа явган зорчигч нарт зам тавьж өгч жолооч нарын хувьд нэмэгддэгэ. 10 хүртэлх насны хүүхдийг харгалзах хөнгөй замын хөдөлгөөнд оролцохыг хоригддог. Гэтэл хариуцлагагүй хандаж байгаа эцэг эхчүүд их байгаагаас зам тээврийн осол буурахгүй байна. Эцэгчүүд мэн одоо хүүхдийг гараас нь хөтлөөд одоо сургууль цэцэрлэг хөрөх хэрэгтэй боловч зарим тохиолдолд яарсан сандарс үед одоо хүүхдийг за чи зам ганд хөндлөн гараагүй чих за энэ хооронд гайгүй байлгүй дүүлэр хүмүүсээр найзсны улмаас одоо баг насны хүүхдний зам тэрөө ослөрт эрсдэл маш олон бүртгэдэг. Нийслэл хотод анхудаа сургууль орчмын бүсэд гэрэлтүүлэг хийж байгаа энэ ажлыг орон нутагт хэрэгжүүлэх юм байна. Ингэснээр зам тэврийн осол гэмтлийн тоо буурахад бодит нөлөө үзүүлнэ гэдгийг хэлж байна. Өмнө нь иргэд нийгмийн халамжтай холбоотой мөнгө авахын тулд хороо дүүргийн нийгмийн халамж дээр өөрсдөө очиж бүртгүүлэх гэж олон цаг дугаарлагдаг байсан. За тэгвэл төрийн байгууллагууд хамтраад e-халамж цэгмэн халамжийн нэгдсэн систем 6 төрлийн үйлчилгээг цахим хэлбэр шилжүүлсэн байна. За ингэснээр насны хэшиг, мөн ихэр хүүхдийн тэтгэмж, жирэмсэн ихийн тэтгэмж зэрэг үйлчилгээг цахимаар авах бүрэн боломжтой боллоо. Энэ бол Чингэлтэй дүүргийн иргэн зангир тэрээр урд нь насны хишгээ авахын тулд эхлээд хорооныхоо нийгмийн халамжийн хилтэс дээр өөрөө биеэр очиж бүртгүүлж дараа нь банкнд дугаарлаж мөнгөн тэтгэмж авдаг байсан. Яг ийм дараалалар насны хишгээ авахд баяр наадмын үеэр доод тал нь 2 өдрийг зарцуулна. Баяр наадам буюу цагаан сарын өмнө насны хишгийг жилд 2 удаа авдаг. Тэр нь бол банкндаар очиад насны хишг орчиж гинэ гэхээр нь бид нэр очиад тэр яг одоо тэр ээлбэ дэлбэрийн хаждаг байдаг банкнаас авд юм аа. Тэгээд яг хуу зарим үед их очиртай байж дим. Одоо бол ингэ шинжлэх ухааны техник хөгжижээ. Хүн болгоно одоо энэ ухаалаг утас хэрглэж одоо энд л сурмаар юм уу гэж бодогдлоо штт. Заавал өөрсдөө очиж үйлчлүүлдэг байсан төрийн үйлчлэгийг 8-р сарын 25-наас эхлэн e-халамж цэгэмэн халамжийн нэгдсэн системийг ашиглан цахимаар авах боломжтой. Инхийн тулд e-халамж цэгэмэн сайт руу нэвтрэн орж бүртгүүлэгт хэсэгт бүртгүүлсний дараа нэвтрэн орох юм аа. Хэрэв сайт руу хандах явцад алдаа гарах болон мэдэхгүй зүйл гарвал 7777-1220 утаснд хандаж зөвлөгөө мэдээлэл авна. Өдөртөө бол ерөнхийдөө 60-70 дуудлага хавцааны иржээ. Тэгээ ерөөхдөө болохоор энэ e-халамж цэгэмэн систем руу яаж нэвтрэх үү? Тэгээд жирэмсэн ихийн бүртгэл, жирэмсэн ихтэй яаж бүртгүүлэх үү? Цалинтай ээжд яаж бүртгүүлэх үү гэсэн мэдээллийг л ерөөхдөө иргэд авч энэ. Манай хөдөлмөр боломжуулчийн ерөнхий газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, мон сангийн яам та хамтран, сангийн яамны гайл татвар мэдээлэл технологийн төвтэй хамтран халамжийн үйлчлэгийн нэгдсэн системийг нэвтрүүлээд байна. Ер нь бол цаашдаа бид нэг 70% үйлчлэгээ үе шаттай нэвтрүүлнэ. Иргэд маань цахимаар өөрийн хүсэлтээ гаргаснаара нөр төрийн бусад байгууллагуудаас авах мэдээллийг бид нэр үндэсний дата төвийн хор системээр аваад шууд тухайн иргэнийхэн бодит мэдээллийг тулгаад явах бүрэн боломжтой учраас иргэндээ шууд цахимаар бүх хүсэлтээ өгч юм бол цаг зав, хугацаа, мөнгө төгрөг бол хэмнэх зүг.
Одоогоор жирэмсэн ихийн тэтгэмж 0-3 насны хүүхэд асарсны тэтгэмж, ихэр хүүхдийн тэтгэмж, насны ишгийн тэтгэмж, онцгой тохиолдлын болон амжиргааг дэмжих мөнгөн тэтгэмж гих зэрэг үйлчилгээнүүдийг цахимаар авах боломжтой. Цаашид илүү олон төрлийн үйлчилгээг цахим системд шилжүүлэх юм байна. Манай улсад 480 орчим мянган ахмад өндөр насны тэтгэвэр авдаг. Одоо мөрдөгдөж байгаа хуулиараа тэтгэврийн зээлтийн иргэн бурхан болсон тохиолдолд үр хүүхэд нь үргэлжлүүлэн зээлийг нь төлдөг. Харин өндөр тэтгэвэр тогтоолгосон хэрнээ түүнийг эдэлж амжилгүй өнгөрөх юм бол тэтгэврийн үр хүүхэдд нь өвлүүлэх зохицуулт байдгүй байна. Тиймээс хуулинда нэмэлт өөрчлөлт оруулад энэ асуудлыг уян хатан шийдэх цаг болсныг их сурвалжууд хэлж байна. Энэ асуудлыг жишээгээр тайлбарлая. Тухайлбал Дорж 62 настай, тэрээр хүчний байгууллагт 20 гаруй жил ажилласан. Түүний сарын дундаж цалин 1 орчим сая төгрөг байсан гэж үзвэл жилдээ 600 орчим мянган төгрөгийг цалингаасаа нийгмийн даатгалын шимтгэл төлжээ. 20 жилийн хугацаанд 12 орчим сая төгрөгийг тэтгэврийн даатгалын дансандаа төвлөрүүлсэн гэсэн үг. Гэтэл өвчний улмаас эндэж тэтгэвэр олохгүй болох үед одоо мөрдөгдөж байгаа хуулиар өвлүүлэх боломжгүй. Зөвхөн 19 хүртэлх насны хүүхэдтэй л бол тижээчийн алдсны тэтгэмжийг өгөхөөр хуульчилсан юм а. Өндөр тэтгүүртэй хүн одоо нас орчхоор энийн бас тодорхой хэмжээ тэтгэврийн зогсоод байна. Үр өгөөж нь үр өгөхөд хүрэхгүй байна гэсэн асуудлаас яриад идэг. Гэтэл бол өнөөдөр манай нийгмийн даатгалаас сангаас олгож байгаа тэтгэмжийн тухай хуульд бол тижээгч ялцсан тэтгэвэр гэж байгаа. За өөрөөр хэлбэр тухайн даатгуулагч тодорхой хэмжээний шимтгэл төлсөн. Тэгээд тэр даатгуулагч нас орчин бол түүний одоо хүүхдүүд нь 19 нас хүртэл хүүхдүүд нь бол одоо тижээгч ялцсан тэтгэврээ гэдээ даваа явчихдаг. Харин эсэргээрээ тэтгэврийн зээлтийн иргэд цаг усаар нас орсон тохиолдолд үр төлбөрийг нь үр хүүхэд нь үргэлжлүүлэн төлөх хуулийн зохицуулалт бий. Манай улсад өнөөдрийн байдлаар 161 мянган орчим иргэн 132 тэрбум төгрөгийн тэтгэврийн зээлтэй байна. Тэтгэврт гарсан нийт иргэдийн 70 орчим хувь нь зээл авдаг гэсэн статистик судалгаа байна. 160 орчим мянган тэтгэврийн зээлтийн иргэд манай одоо тэтгэвэр авах маань зээл авсан байна гэдэг статистик гарсан байгаа. За дундаж зээлийн арга бол ерөөхдөө 10 хүртэлх хувийн одоо сай төргийн зээлтэй иргэдийн хэмжээ бол ерөөдөө 80% нь бол эцэлж байгаа нь тийм статистик байгаа. Тэтгэврийн насны иргэдийн нас оролт жилдээ 8000 гаруй байдаг байна. Тухайлбал 2019 онд 60 наснаас дээш буюу тэтгэврийн насны хүний нас оролт 4472 бүртгэгдсэн нь өмнөх оныхоос 2.6% өссөн үзүүлэлт байна. Харин 55 наснаас дээш эмэгтэй хүний нас оролт 4751 байгаа нь өмнөх оныхоос 1.3% буурсан үзүүлэлттэй байна. Тэтгэвэр авахж байгаа иргэд маань бол эмэгтэйчүүдээсээ төрүүлж нас орж байна гэдэг эндээс бол харагдаж байна. За нийгмийн даатгалын ерөнхий газрын мэдээллээр 2019 онд нийт өндөр насны тэтгэвэр авж байгаа 311.1 мянган иргэн байсан байна. За энэ нь бол 2018 оноос бол 0.2% буурсан нийгмийн даатгалын тэтгэвэр авахчид маань бол буурсан байна. За нийгмийн даатгалын сангаас бол 307.5 мянган иргэн тэтгэвэр авсан байна. За энэ нь өнгөрсөн оноос 0.5% буурсан. Нас орсон ч өрөө үргэлжлүүлэн төлдөгтэй нэгэн адил тэтгэврээ 100% биш юма гэхэд тодорхой хувийг нь үр хүүхэд нь өвлөн авах тийм зохицуулалттай болохыг олон нийт хүсэж байна. Бодит амьдралаас урган гарсан энэ асуудлыг шийдэх хуулийн төслийг салбарын яамнаас нь дараа жил боловсруулан улсын хурлд өргөн мэдүүлэхээр ажиллаж байгаа тухай алтныг сурулж хэлж байсан юм а. Өнгөрсөн үеийн галалгааны үеэр угаарын хийд хорцсон иргэдийн 70 орчим хувь нь энгийн зуух хэрэглэж байсан иргэд байсан. За иргэд зуух пишингээ хөлөхгүй галалгаа хийдэг. Үүнээс болоод угаарын хийд хордох эрсдэл өндөр байсан. Тиймээс орчны бохирдлоо сэргийлэх үндэсний хорооноос яндангаа хөлөө айныг эхлүүлээд байгаа. Өнөөдөр мэрэгжлийн багийнхан гэр хорооллолд ажиллаж иргэдэд зөвлөгөө мэдээллийг өглөө. Яндангаа хөлөөгүй улмаас тортог хөрөмтлөгдөн бөглөрсөн утаа гадагшлах зай багассан жишээг үзэж таарч байна. Энэ мэт яндангаа хөлөлгүй галлага хийдэг дулаанаа удаа хадгалахын тулд яндангийнхаа хаалтыг хааснаас үүдэж угаартж амнасаа алдсан тохиолдол өнгөрсөн онд 15 бүртгэгдсэн билээ. Тийм ч учраас засгийн газар байгаль орчны яамны зүгээс яндангаа хөлийг сарын аяныг зарлаад байгаа юм а. Өнөөдөр орчны бохирдлоос сэргийлэх үндэсний хорооныхан гэр хороолд ажиллаж яндан хөлөх талаар заавар зөвлөгөө өгч ажилласан юм. Яндангийн хөлийг аяа эхлүүлсэн. Харин тийм билээ. Тэгээ зургтаа сонсчихлээ. Тэгээ ахмын хараа. Одоо жил бүр 2500 хүн ямар нэгэн байдлаар угаарт өртөж байна. 200 гаруй хүн эмнэлэгт хүндрээ твтэж байна. За 20 гаруй нас орж байна. Тэгээ бид ч одоо цөөх хүлээ штэ тийм ээ. Тэгээд одоо угаарын хийнээс болоод ингээд Монгол хүний маань цөөрөөд үж болохгүй гэж бид нар үзэж байгаа штэ. Тэгээд манай мэрэгчлийн хүмүүс маань сайхан залуучууд бэлтгэгдсэн.
Яндангаа хөөлж эрсдлээ сэргийлэхийн тулд 60,000 төрийн алба авч эрх өвлийн турш гэр хороолт ажиллана. Мөн 200 ойлог хариуцсан мэрэгжлийн баг гарч айл өрхүүдэд яндангаа хөөсөн үү эсвэл ямар төвшөнд байна гэж хянах юм байна. Өнгөрсөн жил 5-7 төш компани зүгээс мэрэгжлийн яндан хөөлөгч нарыг бэлтгэж айл өрхүүдэд мэрэгжлийн зөвлөгөө өгч ажилласан. Энэ жилийн тухайд 100 яндан хөөлөгч нар иргэдийн дуудлагаар айл өрхүүдэд ажиллаж яндангыг нь хөөлж мэрэгжлийн зөвлөгөө өгөх юм байна. Зөвхөн яндангийн хэсгийг хөөлж байгаа тийм. Одоо ингээд энэ сугын зөвлөгөөнүүд хэдэн ханам бишгийн сугын зөвлөгөөнүүд хэдэн энэ айл дээр болохоор ингээд буудалт тавигдаад ингээд хаагаа хөсөрцөн байж талтгүй болсон дэрэс тийм болсон баг. Нэг бууц юм аа. Тий. Бууц юм биш юм хэлээ. Бууц шүү. Тийм ерөөсөө яндангийн бүгдлэл энэ дутуу цэвэрлж байгаа уснаас л байж тийм. Тийм буудалт хөсөрцөн. Бүл үг айлууд бол үс ийм л юм гарч байгаа шүү дээ. Яндангаа дээр нь дулаархаар нү бүглэхгүй орчихоор ингээд бараа усан танараа яхан чигтэй болсон. Яндангаа хөлийн сарай айны хүрээнд мэрэгжлийн байгууллагууд ард иргэддээ заавар зөвлөгөө өгч гарын авлага тарааж ажиллана. Цагдаагийн байгууллагаас гэр хорооллын гудамжаар дууд тохиолтой явж яндангаа хөлхийг уриална. Нэг осондоо төрийн байгууллагууд шат шатанда угаарын хин хордлогоос урдсан сэргийлэхээр ажиллах юм а. Гадаа дотоод агарын температурын зөрүү ихтэй байдаг 9 сарын 15-наас эхэлж 10 сарын 15 хүртэл энэ хугацаанд л иргэд маань одоо болгоомт сэрэмжтэй байж энэ зунжин одоо орсон борооны улмаас норсон энэ яндан зууха хөөлж түүнийг одоо баг багаар одоо тийм ээ зууха хатааж ингэж болгоомжтойгоор галаа түлж эхлэх юм болоод бид энэ өвлийг одоо эрсэлгүүд авах ийм боломж байгаа. Улаанбаатар хотын орчны агаарын бохирдол өнгөрсөн өвөл өмнөх хонтой харьцуулахад 40-50% буурсан гэж мэрэгжлийн байгууллага тогтоосон. Энэ оноос засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт агаарын бохирдлыг 80% бууруулах зорилт тавиад байгаа юм. Энэ жилийн нэг онцлог нь шахмал төлчний дахиныг үйлдвэр ашиглалтанд орно. Хүрэлцээний тухайд асуудал үүсэхгүй харин хүүтний үйлдвэрлэл эхлэхээс өмнө иргэдийн яндангаа хөөлж эрсдлээс хамгаалахыг орчны бохирдлоо сэргийлэх үндэсний хорооноос уриалаад байгаа юм. Хошмотноос ургах самар гүйцэд боловсрж амжаагүй байхад нь иргэд түүхээр нь химжигэр төөж худалдан борлуулж байгаа. Хэдийгээр самар байгальд ургасан бэлэн баялаг. Түүнийг хинч төөж хүнсэндээ хэрэглэхээс гадна худалдан борлуулж ашиг олж болно. Хамгийн гол нь түүхээр нь түүх нь хошмотыг гимтэж дахин ургах боломжгүй болгож байгааг бид газар дээрээс нь сурвалж ирсэн юм аа. Яг ийм байдлаар мөн ашиглаж хүчтэй цохиж дөргиж болц гүцэг үед хошны самрыг төвдөг. Холтос хайсны гимснээс болж хош модны насжилт 30 гаруй хувиар буурдаг байна. Өөрөөр хэлбэл нэг удаа мундуулсан хош 140 жил наслах байсан ч ердөө 100 орчим жил наслана. Самраа өгч байгаа нэг хош мод байгальд 50 гаруй жил ургасны дараагаас болцоо өгч эхэлдэг. Ингээд бодохоор мөнгөөр үнэлж барахгүй их хэмжээний хохирол зөвхөн самар түүх гэсэн сэтгэлгээнээс хамааралтай болж байна. Гар аргаар мод хэрглэж одоо мод хошмотыг гимтэж байна. Энэ нь ургахад модны ургацанд нөлөөлдөг. А тэгээ одоо энэгээр яг энэ мод энэгээр хийчихэрч одоо энэ шууд мод бий хийсэн байна. Бид цогцсон тэгээд ингээл ийг айц байгаа. Одоо болохгүй гэдгийг бол ард хэрэгтэй сэрэмжлүүлж хэлж байна. Хэсэг бүлгэрээ ууланд гарч отоглон хэд хоногорч хамаагүй байрлаж самар түүх хэрэгэд их байна. Тэд ердөө хувийн хэрэгцээний самраа түүж байгаа гэсэн тайлбарын дор хідэн шуудагаар нь бэлтгэн түүж байна. За энэ моныг л ахнагийн өөрөө хийчих юм аа. Тэгээ яг хэрэгцээндээ зориулаад нэг жоохон самар түгэл явцгаа. Ер нь болдгоо юм байна. Хугацаа юунд нь түгэл яаж унах төрхөнд хурдан болт юм байна. Бас нь бол ундгал юм байна л даа. Нэг цохоод юм уу тэгээ нэг хоёр цохоод. Тэгтэр оройл гарч ирсэн л дээ бид. Энэ гурван шуудаа барахцаа төвчээл. Хэдүүлээ. Дөрвөл яваа. Ер нь балцгүйцээгүй байхад ингээд самар төвөл хүлээх хариуцлагын талаар та мэдэх үү? Хэвээ мэдхгүй. Амралтаараа нэг амрах чилгах чирэнгийн нэг 2-3 шуудаа ургацаа төвчээл. Уулын аманд байгаа хош модны дийлийнх нь мундуулж халтарсан байгааг үзэгчтэй харж байна. Хууль бусаар самар төвж байгаль экологид хохирол учруулсан иргэнийг ердөө 300 мянган төгрөгөөр торгох цаалд бий. Гэхдээ байгаль экологид учруулсан хохиролтой харьцуулахад энэ нь хамаагүй бага хариуцлага гэдгийг хэлж байна. Иргэнийг бол одоо 301-ч тэгч 300 мянган төгрөгөөр торгодог. Тэрний зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авдаг. Тэгээд энэ төсөн самрын яадгийн бэ гэхээр хурааж авдаг. Улсын орлого болгоно. Тэгээд төсөн самрыг килограмм тутам ерөнхийдөө нохон төлбөрийн тооцч гэж авдаг байгаа. Шилмэс буюу нарсныхны овогт багтдаг хушин ойн бактери устгах чадвартай. Фитонцид эфирийн тос ихээр ялгарулдаг учраас агаар цэвэршүүлдэг.
зөвхөн ашиг олох гэсэн хэсэг бүлэг хүмүүсийн хүслээс олж ой мод гэмтэж байгальд их хэмжээний хор хөнөөл учирч байна. Та бидний амьдарч байгаа орчин сүйдэж устж үгүй болохыг хараад суух биш, хайрлаж хамгаалах нь хүн бүрийн үүрэг. Болцсон гүцэд түүх боломжтой цагт нь самраа түүж байгальд сөрөг нөлөө үзүүлэхгүй байх боломжтой юм а. Хамгийн богино хугацаанд хурдацтай хөгжиж байгаа сум бол Өмнөгов аймгийн Хамбогт сум ба. Энэ сумд өнгөрсөн 4 жилийн хугацаанд бүтээн байгуулалтын олон ажлууд хийгдсэн байгаа. Ямар ажлууд хийгдэд иргэдийн амьдрал яаж өөрчлөгдсөнийг судалгаан дээр танилцууллаа. Энэ нутаг орон Өмнөгов аймгийн өнгөрсөн 4 жилийн хугацаанд Өмнөгов аймгийн Хамбогт сумд оюу толгоо Хамбог чиглэлийн 35 км автозам, шин сургууль цэцэрлэгийн цогцолбор, цэвэр усан хангамжийн байгууламж, сум дундын малын эрүүл мэндийн төв, 400 хүний судалдаа соёлын төв зэрэг томоохон бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн он жилүүд байсныг Өмнөгов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгч Эрдэнэ Очир төлөөлөгч Буян Үлдзэнаар онцолж байна. Хамттай мөрийн хөтөлбөр маань амжилттай хэрэгжсэн нь бол одоо олон юм дээрс харагдж байна. 2017, 2018, 2019 оны ажлын үзүүлэлтээрээ Монгол улсын шилдэг аймаг болно гэдэг бол бид бүхний баг хамт олон удирдлага зохион байгуулалт зүв байж энэ бодлого шийдвэр амжилттай хэрэгжсэний томоохон илэрхийлэл юм уу гэж харж байна. Энэ нутаг орон Өмнөгов аймгийн хөгжлийн төлөө бид юуг боловсруулж, юуг хийх шаардлагатай вэ гэдэг энэ элчийнхэн хувьд олон зүйлүүд дээр бид бүхэн бас хамтарч нягтарч тодорхой хэмжээний бодлогыг боловсруулж хамтдаа ажилласан ийм сайхан түүхэн 4 жил баялаа гэж миний хувьд бодож та бүгдээ бас талархаж баярлаж явдгаа илэрхийлье. Тайлангийн хуралд оролцсон иргэд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2 төлөөлөгч энхүү хийсэн ажлаа олон нийтэд ил тод тайлагнаж байгаа нь сайн жишг, үнийг цаашид байнга тогтмол болгох хэрэгтэй. Хийсэн ажил нь нүдэн дээр илт байгаа. Бид хамтдаа мөрийн хөтөлбөрийн биелэлтэнд хамбогдчуд өндөр үнэлгээ өгч байна гээ. Одоогоос яг 75 жилийн өмнө намрын энэ өдрүүдэд Монгол Ардын Хувьсгал Цэрэг зөвлөлтийн дайчатай хамтраад чөлөөлөгтэй нэг өмнө зөвхөн үргэлжлүүлж цахрын их хилсэн цөл хянганы их бартаат газарт хоногт 100 км давшилтыж хамгийн хүнд бэрх замтай 1000 орчим км замыг туулан хятадын олон арван тосгон суйранг чөлөөлөж байсан. Хизээч юундаж дийлдэшгүй гэж тодорхойлж байсан. Японы Кавантуны армиг алс төрнүүдэд 1945 оны 8-р сарын сүүлээр буцогсноор дэлхийн 2-р дайнд цэг энд хатгагдсан гэж түүхчид үздэг. За бүтэн 6 жил үргэлжилж бараг 70 сая хүний амьнаас нь төрсөн дэлхийн 2-р дайныг ялалтаар дуусгахад нь Монголын талын цэргийн холбооны засварын даргаар ажиллаж өөрийн гэсэн хувь нэмрээ оруулж байсан Төмрийн Бат Очиргын тухай бид сурвалжлага бэлтгэснийга одоо үзэгч таа бүхэнд хүргэе. Бараг тасар асуулаараа миний үгийг сонсго. Миний үгийг сонсго. Төмрийн Бат Очир яг л ийм ажлыг зөвлөлтийн холбооны сургагч өгшийн заавраар тэртээх 1945 онд Өвөр Монголын нутагт гүйцэтгэж явлаа. Нөхөр өшөөч таны дуудсанаар баг төслөгч Бат Очир ирлээ. Бат Очир гэдэг хүний амьдралаас цэргийн холбоог салах аргагүй. 24 настай залуу чөлөөлөгтэйнд оролцож өдөр шөнөгүй үргэлжлэх өргөн фронтын давшилтанд Монгол Цэвэлтийн морьт механикчулсан бүлгийн гэрэлтүүлэг, цэргийн бүх холбооны засвар үйлчлэгээ, цэнгэлэх ажлыг удирдан байлдаж явсан нэгэн. Чөлөөлөгтэйний хамгийн хэцүү юм зам харахгүй байсан. Зам гэж байхгүй хэрийн зам, шавар шавха, эдис ихтэй. Машин бол суугаад ирнэ. Явхдаа муу. Харин морь бол яг яваад байна. Морч нь бол харин газрын бартаа мэлээ сайн туулан шүү. Тухайн үед ашиглаж байсан холбооны техник их хүндээ болох гэж ихтэйхэн гэвч засварсан авдаг.
арга ухааныг нь олчхол засгад өхөм, чөлөөлөх дайны гол талбар, жанчуугийн даваа хянганы их уус, хаалганы орхион, цахрын эсэн цөл их халу, эсвэл байнгал усан бороод нүдэж, холбоо тасалдахвээ гэсэн айдас дайн дуустал энэ бид айн бүх орсан гэж үлээ. Манай холбооны хороовол бол тэр үед армийн холбооны нүдч их уусан ийм газар. Армийн холбооны хороонд ажинд гэдэг том говья. Тийм амар хүнийг авдаггүй тэнд чинь бас. Мэдээн олон шалгуураар авдаг юм байсан. Маш хичээнгүй, маш анхааралтай, сахилах баттай, хариуцсан холбоогоо бүр дасралтгүй байлгах. Өдөр шин үгүй. Тэрнийхээ төлөө бүх сэтгэл биеийн зовоож явах бол болдгоо. Ийм хэцүү эдшүүд яа. Чөлөөлөгтэй 1945 оны 9 сарын 2-нд Японы гадаад хэргийн сайд Сэгэмүүцэ, Японы жанжин штабын дараг Умэжи нар үг дүүгүй бууж өгөх гэрээнд гаруй эсэг зурж, түүнийгээ цэргийн холбоогоор мэдээлсэн тэр өдрийг хизээч мартдаггүй гэж байлаа. Ингэжэл анхудаа дайн дуслаа гэж бүтээн амсгаа авч, хичнээн өдөр унталгүй дайцснаа сая анзарч. Гэвч эргээд нутаг руугаа буцах замд байнгал хорлон сүдэх ажиллагаа гарахгүй хэмээн болгоомжилж, дайны тэр их зүтэргээг чөлөөлөгцөн хэдтийн тосхны энгийн онхон ард иргэдийг хараад дотор баг зэрэг үйлчэрдэг байлаа хэмээн хурчил суусан. Түүний цэргийн холбооны ажил дайнаар тасалбар бололгүй үргэлжлүүлэн батлан амгалах яам, нийгмийг аюулаас хамгаалах яам, цагдан сэргийлэх гээд хүчний байгууллагад нийтдээ 46 жил холбооны засгийн даргаар ажиллажээ. Инх цагт нүхтэн амны дарга нарын холбооноос эхлээд хот хөдөөгийн цэргийн бүх ангийн холбоог давхар хариуцсан. Хожим өндөр насны тэтгэвртэй гарчгаа дахад таны мэдлэг чадвар энэ улсад хэрэг болоод хэмээн дуудуулж батлан амгалах яамд арчилтай зулгатлоо ажиллажээ. Бат хүчээр ардын хувьсгалтай нас чацсан. Тийм хідээч хідэн багжаа хаанч явсан хамт аваад л явдаг. Дараа жил ардын хувьсгалын 100 жилийн ойгоо өвцнэ. Одоо ч ажил хийхээс илүү бичиг цаастай ноцолдож, ном бичиж шүлэг зохиож, ухаан саруул битэнтэй мөр цэрэгцэн амьдарч явна. 100-100 энэ ухаанд зузаан төвхөйг бүтээгшэд, зузаан амгаат мордороо, зурдын зовлон жаргалыг туулсан юм. Залуу уран бүтээлчдийн хамтарсан хязгааргүй уран зургийн үзэсгэлэн дэлгэгдлээ. Хоёр өөр аргаар зурдаг Сүхбат Тэмүүлнаар анхудаага хамтран үзэсгэлэн гаргаж байгаа нь энэ. Залуус мөнхөд дуурсагдах сайн бүтээлийг тойрвж түүнийг нь үзэгчд үеийн үед сонирхон судалж байхыг мөрөөддөг байна. Монгол зургаар мэрэгжил эзэмшсэн Тэмүүлэнгийн эцэг малын зургууд өөрийн гэсэн өвөрмөц өнгө төрхтэй буур, бух, азраг, хуц ухныг өөрийн мэдрэмжээр дүрслэн буулгасан нь Монголын нүүдэлчин ахуйн гол бэлэг тэмдэг болсон буянт малын сүр хүчийг харуулж байла. Түүний хамгийн удаан хугацаанд бодож төвлөрч зурсан бүтээл нь ногоон нар. Энэ зургийг Тэмүүлэн 2 жил зурсан байна. Хүнийг л одоо төсөөлж байгаа юм да. Хүний амьдралын цаг хугацаа, хүнийг тухаар илэрхийлсэн боловч хүний эрч хүчтэй залуу насыг харуулсан байж болно. Хүний одоо ямар ч үедээ тохиож болох тий амжилт ч юм уу тэр нэг айж эмээхгүй тий би гэсэн нэг яг нэг өөрийн нэг оргил үе байгаа шүү дээ. Тэгээ гүч чадал нэг нүдэн үртэл нэг өөрийн нэг цагаан бодолтой нэг гивэн айж эмээгээд байгаа ч юм байхгүй. Энэ дээрээ илэрхийлж байгаа гэж би бодож байна. Уран зургийн мэрэгжилтэд Сүхбатын хувьд багаасаа хурдан морь унаж ирсэн нэг юм. Цөхөдр аймгийн зах хязгааргүй уудам талд шандас түлгийн дэлэн дээр өссөн залуу зураач хурдан морд унааж хөөхд цэлгэр тал нутгийг зурх дуртай. Түүний ихэнх бүтээлээс Монголын хөдөө тал ахыг тэнд нь очисон мэт мэдэрч болно. Сэрсэн тал бүтээлийн хувьд л одоо энэ он зурсан бүтээл гоо энэ үзэсгэлэндээ зориулж бас хамгийн сүүлд ажилласан. Яг нэг морь онсгүй хүүхдийг ясчлан зураагүй хүн арахад бол ингээл те Тэр хаал бужигнаал эргэж байгаа талд бол эрэхэд яг л нэг иймэрхүү одоо эндээс нөгөө би төрүүлэн дээ гэ битүүмөр өрснээ гэдэг шиг тий.
олон хүүхдүүд төрүүлнэ гэж дотроо хүсэл мөрөлдөлтэй явж байгаа. Тэрийг л харуулах гэж өнг бодгаар илэрхийлэх гэж тийм хичээсэн хүмүүстэй л байна. Монголын урчуудын эвлэлийн нэрэмжит чагналт зураач Төг Соён энэ үзэглэнгд өгнөхтэй Сөхөтийн уран зургуудаас Монгол нутгийн байгаль, тэнд амьдран байсан түүхэн хүмүүс болон тал нутгаар давхин өнгөрөх морьдын чимээ хүүхдийн яриа хөөрөө сонсогдно. Харин Тэмүүлэнгийн зургуудад таван хошуу малын тансаг нарийн дүрстэл, хурдан морио наадамд бэлдэж байгаа бяцхан хөвгүүдийн яриа чихэнд хөрхмөд санагдна. Ур чадвар сайтай гэлтгэн алтан өнгөд дэвсгэр дээр бүтээгдсэн Монгол зургууд нүд булаан. Энэ сайхан бүтээлүүдийн эзэн болсон хоёр залуу зураач, олон арван алдартай зураачд төрөн гарсан Сүхбаатар аймгийн уугуул билээ гэсэн байлаа. Одоо өөр өдрүүдийн цаг агарын мэдээг цаг агарын хөтлөгч Ариун Заяа хүргэнэ. Оройн төргийн үзэгчдэд хөтөлбөрийн анхааруулах мэдээг хүргэе. Өнөө маргааштай говийн аймгуудын нутгийн зүүн болон зүүн аймгуудын нутгийн хойд хэсгээр усрах гаадар бороо орох тул болзошгүй вирусны аюулаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. Одоо 8 дугаар сарын 29-ноос 30-ны хүртэлх өдрийн цаг агаарын дэлгэрэнгүй мөнгөний мэдээллийг танилцуулъя. Өнөө маргааштай бол нутгийн зүүн хагас үзэрхэг байна. Урд тундасны хувьд баруун аймгуудын нутгийн зарим гадар болон төв болоод зүүн аймгуудын нутгийн ихэнх говийн аймгуудын нутгийн зүүн хэсгээр бороо орно. Салхины хувьд бол нутгийн зүүн хагас бол баруун өмнө зүгээс, бусад нутгад бол баруун хойд зүгээс чиглэлтэйгээр секунд 6-аас 1 метр хүртэл салхилна. Агаарын температурын хувьд харьцангуй сэрүүхэн уур амьсгал зохиолдог. Монгол Алтай нуур болон Хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг завхан голын их идэр тис голын хөндөгөр шөндөө 1 хэм хүүтнээс 4 хэм дулаан өдөрт 10-15 хэмээн дулаан байх бол Дорнод Дарангийн тал нутаг болон Говийн аймгуудын нутгийн өмнөд хэсэг орчимд шөндөө 10-15 өдөрт 21-26 хэмээн дулаан. Бусад нутагт бол шөндөө 7-12 өдөрт 16-21 хэмээн дулаан байх нь. Өргөжлөлтөд үзэгч та бүхэн дэлгэцэнд гарах нийт нутгийн цаг агаар мэдээлэлд анхаарлаа хандуулна. Өлхий шөндөө 6 өдөр төвш 17 хэм дулаан. Улаангом шөндөө 8 өдөр төвш 19 хэм дулаан. Ховдод шөндөө 7 өдөр төвш 18 хэм дулаан. Алтай хотод шөндөө 4 өдөртө бороо орно 11 хэм дулаан. Улаастай шөндөө 5 өдөртө бороо орно 13 хэм дулаан. Тосон Цэнгэл шөндөө 6 өдөртө бороо орно 13 хэм дулаан. Баян Хонгор шөндөө 7 өдөртө багтруулт 17 хэм дулаан. Мөрөн шөндөө 7 өдөртө бороо орно 16 хэм дулаан. Хатгал шөндөө 4 өдөртө бороо орно 11 хэм дулаан. Цэцэрлэгт шөндөө 6 өдөртө бороо орно 15 хэм дулаан. Хар хорин шөндөө 7 өдөртө бороо орно 16 хэм дулаан. Арва хэр шөндөө 7 өдөртө бороо орно 17 хэм дулаан. Булган шөндөө 8 өдөртө бороо орно 17 хэм дулаан. Дархан хотод шөндөө 11 өдөртө бороо орно 17 хэм дулаан. Эрдэнтед шөндөө 8 өдөртө бороо орно 16 хэм дулаан. Чойр шөндөө 11 өдөртө бороо орно 20 хэм дулаан. Зүхбаатар шөндөө 12 өдөртө бороо орно 17 хэм дулаан. Зүүн хараа шөндөө 10 өдөртө бороо орно 17 хэм дулаан. Зумод шөндөө 10 өдөртө бороо орно 14 хэм дулаан. Багнуурд шөндөө 9 өдөртө бороо орно 15 хэм дулаан. Чингис хаад шөндөө 10 өдөртө бороо орно 17 хэм дулаан. Баруун өвт шөндөө 11 өдөртө бороо орно 16 хэм дулаан. Чабасан шөндөө 10 өдөртө бороо орно 16 хэм дулаан. Мандал хов шөндөө 12 өдөртө өвчнө 21 хэм дулаан. Далан цатад шөндөө 12 өдөртө өвчнө 23 хэм дулаан. Хамбогт шөндөө 13 өдөртө өвчнө 26 хэм дулаан. Сайн шанд шөндөө 13 өдөртө бороо орно 22 хэм дулаан. Замын өдөрт шөндөө 14 өдөртө бороо орно 21 хэм дулаан. Нэсэл Улаанбаатар хотод шөндөө 10 өдөртө бороо орно 18 хэм дулаан. Өргөжлөлтөд та бүхэнд Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цаг агаар мэдээллийг танилцуулъя. Улаанбаатар хотод нэм гарагт бороо орж шөндөө 10 өдөрт 18 хэм дулаан байх бол ажлын эхний өдөр бол даваа гарагт мөн адил бороо орж шөндөө 8 өдөрт 15 хэм дулаан. Харин цаашдаа бол үүлэрхэг өдрүүд үргэлжилж шөндөө 6-аас 10 өдөрт 16-аас 20 хэмээн дулаан байх нь. Үзэгч та бүхэн цаг агаар мэдээллийг танилцууллаа. Үзэгчдээ бид та бүхэн цаг агаар мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа.